Өдрийн мэнд, намайг Эрдэнэбаяр гэдэг Entravision компани Монгол дахь захирал, одоо Facebook-ийн Монгол дахь төлөөлөгчийн борлуулалтыг хариуцаж ажилладаг ийм байгууллага. За, нэгдүгээрт бол багаар ажиллах чадвар гэж хэлмээр байна. Хоёрдугаарт бол маш илэн далангүй байдал гэж хэлмээр байна. За, гуравдугаарт нь маш зоригтой байгаарай гэж хэлмээр байна даа. Би ерөөсөө тийм ном уншдаг төрлийн хүн бол биш. Хамгийн сүүлд бол Mongolia Talent Network-ийн Anti podcast-ыг үзсэн байна. UB Comedy-гийн Батагийн орсон дугаар аягүй сонирхолтой болсон байл шүү. Шинээр бизнесээ эхэлж байгаа хүмүүс, бизнес гэдэг бол хүн хоорондын харилцаан дээр явдаг гэж би ойлгодог. Тэгэхээр ерөөсөө харилцах ур чадвартай байх хэрэгтэй. Үүн дээрээ нэмээд багаа маш сайн бүрдүүлэх хэрэгтэй. Таны баг бол таны явах хөдөлгүүр дөрвөн дугаал гэсэн үг. Бизнесээ сурталчилж байгаа юм биш. Гэхдээ нөгөө Facebook, яагаад гэвэл аливаа бизнес эрхлэгч нар цаг үетэйгээ нийлж алхах хэрэгтэй. Тэгээ яалчгүй Facebook сошиал медиа дээр цаг үеийн трендинг сэдвүүд байгаа учраас тэрнээсээ хоцрохгүй тул Facebook хэрэглэхээс аргагүй болж байгаа шиг. GS1 Монгол бизнесийн глобал хэл.